Амьдрал тэтгэх тасралтгүй урсгал. Эрдэнэ тус дулаан түгээс сүлжээ хувьцаат компани 40 жилийн ойд зориулв. Одоогоос ч 100 тус хамт олонны түүхтэй 40 жил нь өдөр болгон ажиллаж зүтгэсэн нөрийг хөдөлмөрийн үрдүн цаг хугацаа байдаг биз. Энэ бол Эрдэнэ тус дулаан түгээс сүлжээ хувьцаат компани. Хүний амьдралын цаглашгүй хундраг нь агаар ус. Агаараар амьсгалж усаар тэжээгдэн энэ орчлон ертөнцөд өөрийн амьдрах орон зайхан олж явдаг. Тэгвэл хот суурин оршин тогтнох амин судас нь болсон ус дулаан гэрэл цахил гангүйгээр өнөөгийн Эрдэнэ хотыг төсөөлхийн аргагүй биз. Эрдэнэ хотыг монголчууд төдийгүй энд зочлон ирсэн гадаадын зочид лөөлөгчдөж цэвэрхэн тогтой тайван хот гэдгээр нь хамгийн сайн мэднэ. Энэ л 40 жилийн хугацаанд анх хороо байснаас эхлээд хот болтол нь ус дулаан цахил ганаар төдийгүй нийтийн ахуйн бүхий л үйлчилгээг хариуцсан хамт хөгжиж ирсэн Эрдэнэ тус дулаан түгээх сүлжээ хувьцаат компани өнөөдөр нөрийг хөдөлмөр багтам амжилтаар түүхтэй 40 жилийн ойгоо өгтөж байна. Эрдэнэ хотыг манай байгууллагагүйгээр төсөөлхийн арга байхгүй. Яагаад гэвэл энэ Эрдэнэ хотын иргэд Эрдэнэ хотын гал голомтойг төсч байгаа. Хамгийн гол байгууллагын хувьд ая тухтай амьдруулахын хувьд 40 жил болж байгаа ийм хамт олон байгаамаа. 1974 онд илгээлтээр ирээд анхан нийтийн ах үйлчилгээний газар булганы харьяа байхдаа 75 оны 3 сарын 15-нд Улаанбаатар хотоос Ирэнхүү даргатай ерөнхий нэгтлэн бодохын Юндэн сум даргатай анхан байгуулагдахад нь 7 хүний нэгэнд орж Эрдэнэтийн булганы харьяа байж байгаад Эрдэнэтийн харьяа болж байгаа үед анхан суурийн тавьсан. Эрдэнэт хотод нийтийн аж ахуй үйлчилгээний газар нь анх 23 хүний бүрэлд хүнтэй 43.9 мянган төгрөгийн төсөвтэйгээр 5 гэрт байрлаж үйл ажиллагаагаа эхлүүлсэн түүхтэй. 1976 онд Булган аймгийн Эрдэнэт хорог улсын зэрэглэлтэй хот болгох шийдвэр гарч Эрдэнэт хот 1.6 мянган өрөх 7.8 мянган хүнтэй байсан бол өнөөдөр 28.1 мянган өрөх 100 мянган хүн амтай болж айл өрхийн тоо 16.1 дахин хүн ам 12.8 дахин нэмэгдсэн байна. Ийхүү хот өргөжин дэлхийн хэрээр Эрдэнэ тус дулаан түгээх сүлжээ хувьцаат компанийн ажил үйлчилгээний цар хүрээ төдий чинээгээр өсөн нэмэгдсээр байна. Энэ төвхөн тохиолдол зочдод гадаадын мэргэжлүүдийг үйлчлэх төвчөө бол манай байгууллагын төвхөн зайлшгүй холбоотой байдаг. Тэгээд энэ гадаад дотоодын зочид ялангуяа гүр гिचаг Женевикээр анхны зочин болж байсныг бахархалтайгаар дурдж ярьж байдаг юм аа. 1990-ад оноос энэ улс орон засгийн эдийн засгч шилжиж хувьчлалтын үйл ажиллагаа эхлэх үед бол ахуйч сэнэг комбинат хотогчуулах газар гадаадын мэргэжлийн үйлчлэл төвчөө зочдууд л гэдэг ингээ хувьчлагдаад тусдаа байгууллага болоо салаад энэ орон сууц нийтийн аж ахуйн салбар буюу орон сууцны хэсэг тэгээ гэрийн хорооллын айл өрхийг цэвэр усаар хангах зорилттой цэвэр усны хэсэг нь бол энэ манай байгууллагатай үлдээд өдий болтол өргөчн төлөлтөлдөөд өдий болж байгаа. Анх байгуулагдчихтаа жижигхэн тосгоноос тосгоны тосгон хэдэн бараах байшин гордод баригдж байгаа 1-2 орон сууцсан дээр үйлчилгээ явуулж эхэлж исэн бол өнөөдөр хот маань 40 жилийн хугацаанд ямар сайхан том хот болж ямар их олон мянган хүн сууршиж байгаа нь бол ойлгомжтой болж байна. Орой дугаар зууны шилдэггүй тэм байгуулалт Эрдэнэт хотын ард иргэдийн ая тухтай ажиллаж амьдрах нөхцөлийг хангахын төлөө өчигдөх жилдээ цуцалтгүй хөдөлмөрлөж байгаа Эрдэнэ тус дулаан түгээх сүлжээ хувьцаат компани салбар тань төдийгүй Монгол улстай амжилттай бизнес эрхлэж байгаа компаниудтай эм зэрэгцэн 12 тусгай зөвшөөрлийг эзэмшиж үйл ажиллагааныхаа чиглэл цар хүрээг өргөжүүлэн тэлж эдүгэ нийтэд 331 ажиллагчтай инженери эдийн засгийн бодлого төлөв тэнхэлтэс захиргаа хүний нөөцийн хэлтэс санхүү бүртгэлийн хэлтэс цахилгааны алба дулаан түгээх сүлжээний алба улсын хангамжийн алба ариутгах татваргын алба диспетчерийн шуурхай үйлчилгээний алба
борлуулалтын алба, барилга засвар техник үйлчилгээний алба гэсэн нийт 7 алба 3 хэлцэстэйгээр үйл ажиллагаагаа явуулж байна. Эрдэнэ хоттой болохтой зэрэг манайх одоо бас хамгийн л одоо хотын доторх орон нутгийн хэмжээтэй байгууллага бас хамгийн том нь. Ер нь бол байгуулагдсан цагаас хойш Эрдэнэ хотын санхүүгийн үйл ажиллагаа, Эрдэнэ хотоос зохион байгуулж байгаа бүх үйл ажиллагаанд бол тэргүй гинэнд явж чадсан. Өнөөдөр бол яг нийтж талтай байгаа. Өнөөдөр юу гэхээр манай харж байгаа бол дулаан, цахилгаан, ус, гэрэл, за тэр гудамжны гэрэл тийм хүний амьдрал бүхэн юм харж байгаа. 2008 оноос эхлүүлээд энэ Эрдэнэ хотын одоо энэ бүх байшингуудыг одоо тоолууржуулах, Монгол улсын хэмжээнд одоо тоолууржуулах хамгийн одоо энэ том ажлыг бол бид нар одоо энэ техникийн одоо эхлэлийн өлгий болсон энэ хотоос бид нар эхэлж 2008 онд бол Эрдэнэ хотын нийт хэрэглэгчдийг бол 97% одоо тоолуурын систем, усны тоолуурын системд оруулж илаа. 2013 онд хоёр одоо Эрдэнэт амьдрал компани, Эрдэнэт тус хоёр компани Эрдэнэ хотын төлөөлөгч нэгдсэн ингэснээр бүр Эрдэнэ хотоогоо нийт одоо орчин суугчдыг аж ахуйн дулаараа хангах нэгдэж ажилласнаар бол цаашдаа бидний нийгэм бэлтгэх байр суурь улам өсөж за хүмүүс маань их чадварлаг болж бид бас баяртай байгаа. За энэ нэгдснээс хойш бол одоо ажиллагчдын тоо бол нэг дахин нэмэгдээд одоо 320 гаруй ажиллагчтай ажиллаж байна. Эрдэнэт улс дулаан түгээс сүлжээ хувьсаад компани эрчим хүчний зохицуулахороо хот суурины усны хангамж, ариутгах татваргын ашиглалт үйлчилгээг зохицуулах зөвлөл болон бусад холбогдох яамдаас сулгагдсан тусгай зөвшөөрлүүдийг хийх хүрээнд дараах ажлуудыг хийж гүйцэтгэж байна. Эрдэнэт хотын төвлөрсөн шугам сүлжээнд холбогдсон орон сууцны болон гэр хорооллын айл өрх аж ахуйн нэгж байгууллагыг дулаан хэрэгцээний халуун усаар хотын 50 орчим хувийг цаглаан эрчим хүчээр төвлөрсөн шугам сүлжээнд холбогдсон айл өрх аж ахуйн нэгжүүдийн бохир усыг татан зайлуулах ажил үйлчилгээг үзүүлж байна. Мөн барилга угсралтын ажил үйлчилгээ эрхлэх хотын төв болон багуудын авто замын дагуух гэрэлтүүлэг, орон сууцнуудын цахилгаан шатны ашиглал, засвар үйлчилгээ, цахилгааны болон халуун хүйтэн усны тоолуур шалгах, худалдах, суурлуулах, засварлах, айл өрх аж ахуйн нэгж байгууллагад 24 цагийн турш цахилгаан сан техникийн засвар үйлчилгээ үзүүлэн ажиллаж байна. Манайх нэг 15 мянган хэрэглэгч байгаа. Төвлөрсөн ус дулаан хангамжинд хангагдсан. За эднэр дээр бол өдөрт нэг 40-50 тогтмол байнгын дуудлага ирж байгаа. Цахилгааны дуудлага бол 30 орчмыг, сангийн дуудлага одоо ерөнхийдөө халаалтын дуудлага багассан болохоор 70 дуудлага хувааждаг. Өдөрт 20-оос дээш дуудлага авч явдаг. Тэгээ дуудлагын дараалалаар Диспетчер бид нар рүү холбогдоход бид нар маш шуурхай айлуудад үйлчлээд цагт хувьд нь айлыг бол арга хэмжээгээр ер нь 30-аас 40 мянган төгрөг бол арга хэмжээг нь авч өгдөг. Айлууд бол ер нь маш их талархалж үлээж авдаг. Түүх дагон тэмдэглэж байгаа энэ хамт олонны Эрдэнэсийн сан хөмөргөн анх үүсэхдээ 5 оронтой тонн багтаж байсан бол 40 жилийн хугацаанд тэрбум тоологдох хэмжээнд хүрч жилдээ 14 тэрбум төгрөгийн борлуулалтын орлоготой 51 тэрбум төгрөгийн үндсэн хөрөнгөтэй 5.3 тэрбум төгрөгийн эргэлтийн хөрөнгөтэй улсын төсвийн бүрдүүлэлтэнд жил дундчаар 1 тэрбум төгрөгийн татвар хураамж төлдөг. Орхон аймагт дан төдийгүй улстан дээгүүр орох компани болон хөгжижээ. Эрдэнэт хотоогоо амин судцыг үндсэндээ манай байгууллага хангаж явдаг. Манай байгууллага 10 жилийн өмнө 480 гаруй сая төгрөгийн борлуулалтын орлоготой байсан бол одоо өнөөдрийн байдлаар 13-аас 14 тэрбум төгрөгийн цэвэр борлуулалтын орлоготой. За хурааж байгаа мөнгөний хэмжээ бол 17 тэрбум төгрөг хурааж байна. Түүний дотроос одоо борлуулалтын орлогыг цуглуулахад санхүү бүртгэлийн систем бол хамгийн чухал үүрэгтэй. Байгууллага ер нь эдийн засаг санхүү сайн бижэл цаашдаа чадах зах зээлд одоо өрсөлдөх чадвар нэмэгддэг. Бидний энэ байгуул хийж бүтээж байгааг бас өндөр үнэлж Монгол улсын татварын ерөнхий газар, Монгол улсын нийгмийн даатгалын ерөнхий газраас шагналуудыг жил олгосон байдаг. Ус компани нийгмийн даатгалын ерөнхий газар Монголын үндэсний татварын газрын шагналуудаар удаа дараалан шагнагдж байсан бөгөөд 2015 онд Монголын татварын албаны дээд шагнал хөхөд дэвтэрээр шагнагдсан шилдэг хамт олон юм аа. Амьдрал тэтгэх тасралтгүй урсгал. Хотын хөгжил дэлхийн жишгээр урагшилж
хүн амус хинхэрээр компани үйл ажиллагаа өргөжин тэлж үйлчилгээний хүрээнд өсөн нэмэгдэж байна. Энэ утгаараа эдийн засгийн чадвар, ажил үйлчилгээний чанар, хүр хэмжээг дэвшлүүлэх, орчин үеийн шинэлэг дэвшилтэй технологиг нэвтрүүлэхэд онцгой анхаарч 2006-аас хойш улсын болон орон нутгийн төсвийн хөрөнгө оруулалтаар хотын инженерийн шугам сүлжээний 32%-ийг, ашиглаж байгаа техник тоног төхөөрөмжийн 43%-ийг, цахилгаан хангамжийн тоног төхөөрөмжийн 28%-ийг, автомашины парк шинжилтийн 35%-ийг шинжилж, Эрдэнэт хотын иргэдийн ая тухтай ажиллаж амьдрах орчин нөхцөлийг бүрдүүлэн ажиллаж байна. Ингэснээр бол манай хот маань бол одоо инженерийн шугам шүлжээ, инженерийн одоо хангамжид бол одоо санаа зовлтгүйгээр одоо ингэ сайхан өргөжөж бид бүхэн одоо энэ бүхэн дээр үйлчилж байгадаг баяртай байдаг юм аа. Тэр болохоор шилдэг технологиудыг авч маш хурдан хугацаанд хэрэгжүүлж авч ажиллаж байгаа, нэвтрүүлж байгаа. Мон 23 гэдэг төсөлд хамрагдсанаас хойш 3 жилийн туршилтаа хийсэн манай байгууллага тэгээд боломжийн гэж ард иргэд болон алуун газараас үнэлгээ өгсөн учраас иргэдэд ч гэсэн дуртаяа хүлээж авч байгаа. Одоо энэ цухалгууд гэдэг чинь Орой өглөө ирсэн ч гэсэгээд өөрөө картаа авчудаад усаа авч. энэ амар хэлбэр болсон. Ямар ч хүндрэл байхгүй. Одоо бас асуудхан тэгээд өвөлчнө одоо нэг хүмүүс сас гээд хөлдөн хадиж өсгөөс өсвөл одоо тэгээд хүндрэл хэлтэй. Орой ажиллаж 7-8 гэдэг нь худаг нь хаацсан усгүй чонхой бит. Зөв ухаал айгүй гоё утгал болсон байна. Сүүлийн жилүүдэд хийгдсэн шин техник нэвтэрсэн томоохон бүтээн байгуулалтын ажлуудын нэг бол LED гэрэлтүүд байгаа юм аа. LED гэрлийг GCM интернет системээр хянан удирдах дистрибьюторын шуурхай хэлээр хангаж ашиглалтын одоо манай байгууллага хариуцсан ажиллаж байна. Иргэдийн сэтгэлд нийцсэн аюулгүй орчинд ая тухтай амьдрах нийгэм дүрдөнгөө гэж байгаа томоохон бүтээн байгуулалтын ажил болсон юм аа. Энэ байгууллага бий ажилласнаар одоо өндөр хүчлийн шуурхай сэлгэн задгалтын ажиллагаа, засвар үйлчлэгээний ажиллагаа, орон сууцны үйл царгааны найдвартай үйл ажиллагаа хангахын тулд бүх үйлчлэгээ гэдэгс явуулдаг юм аа. Эрдэнэт улс дулаан түгээх сүлжээ компани зөвхөн Эрдэнэт хотынхон айл өрх төдийгүй төрийн болон хувийн хвшлийн байгууллагуудтай анх үүсэн байгуулагдсан цагаас нь эхэлж хамтын ажиллагаатай байж цахилгаан, дулаан, бохир, цэвэр усыг доголдолгүйгээр хангаж өнөөдрийг хүртэл ажиллаж байна. Эрдэнэт хэвсний үйлдвэр байгуулагдсан цагаас л эхэлж хамтарч ажиллаж эхэлсэн. Сургуулийн хамгийн одоо онцлог юм бол бага насны хүүхдүүд байдаг. Тэгээд энд байх үргэлжлэх хугацаа нь харьцангуй их байдаг. Тэгээд энэ дээр бол гэхээр бол манай одоо энэ эрдэс зэрэг сургуулийн амьсгалтай энэ Монгол орны нөхцөлд бол нэлээд том шалгуур болж байдаг юм бол гэхээр дулааны асуудал. Эрчим хүчгүй бол бид нэр ерөөсөө ямар ч нэгч даалах мөрчлөхгүй учраас эднийтэй бол 100% хамааралтай байдаг. 24 цагийн жижигүүрийн хамт олон хүртэл хамтарч ирээд ажиллаа явцдаг. Өөрийн харьяалагын шугамдаа бол маш хурдан хугацаанд ирж үйлчлэгээ үзүүлдэг. Эрдэнэт ус дулаан түгээх сүлжээний бүх нийт ажилтан ажлагчид, албан хаагчид, удирдлагууд, шат шатны бүх үе үеийн ахмад, үеийн төлөөлөгч та бүхэнд бүгдээрэнд нь энэ сайхан баярын мэндийг хүргэж амьдралтай над жаргал, эрүүл их сайн сайхан бүхнийг хүсэн өрөөё. Тус компани нийгмийн хариуцлагыг хэрэгжүүлэхийн тулд ажилчдынхаа санаачлагаар нэг өдрийнхээ цалин хандивлах жил бүр компанийн өрх тулгуурласан амжиргааны баталгаажих төвшнөөс доогуур орлоготой эмэгтэйчүүд өндөр наснуудад тэтгэмж олгох, гэрийн хороолд амьдрадаг ажилтнуудад түлшний үнийн хөнгөлт үзүүлэх, ажилчдынхаа амьдралын төвшинг дээшлүүлэхийн тулд шат дараатайгаар цалин урамшууллыг нэмэгдүүлэн ажиллаж байгаа гэд яриад байвал олон бүтээлч ажлыг хийж Эрдэнэт хотод үйл ажиллагаагаа явуулж байгаа төрийн болон хувийн хвшлийн байгууллагад үлгэр дуурайл болсоор байна. Энэ байгууллагын үйл ажиллагаа чинь хүний хүчин зүйлээр бүтэж явдаг болохоор энд ажиллаж байгаа ажилтнуудын нийгмийн асуудалд нэлээд анхаарлыг тавьж ажилладаг юм аа. Бас авч байгаа цалингуус энэ цаанаа эргээд хүмүүсийн амьдралтай холбоотой асуудал болохоор энэнийг бол нийт дөрөнд бас авч үзхийг хичээдэг. Тэгэхээр өнөөдөр бол ер нь ажиллахад бол нөхцөл сайн болсон. Хүмүүсийн ажиллах урам зориг бол үнэхээр нэмэгдэж байгаа. Тэгэхээр бас манай байгууллагад орон ажиллая гэсэн хүмүүсийн тоо нэмэгддэг. Хөтөлбөрийн хуулийг дээдлж ажиллах энэ хэмжээнд л одоо байх юмсан гэж ингэж бодож зүтгэж ингэж ажиллаж ирсэн байгууллага. Нийтийн аж ахуйн байгууллагуудын дунд
жилүүр уламжил болгон зохион байгуулагдаг урлаг спортын наадамд хан гайн бүсийн тэмцээнээс 2007, 2008, 2011, 2013 онуудад нэгдүгээр эзлэн цомын эзэд 2015 онд төвийн бүсийн тэмцээнээс дэдвэр 2016 онд баруун бүсийн тэмцээнээс нэгдүгээр байр эзлэн алтын медалийн эзэд болцгоосон. Байгууллагаараа тэргүүлсэн өшөө олон шагналыг хүртсэн ийм жилүүд байлаа. Эд 2009 онд нийгмийн даатгалын ерөнхий газраас нийгмийн даатгалын шимтгэл төлөгч шилдэг ажил олгогч байгууллага 2009 онд Монголын үйлдвэрчний эвлэлийн холбооны шилдэг анхан шатны байгууллага 2011-2013 онд ажил олгогч эзэдийн холбооноос аймгийн 3 талд хамтын хилцээр хэрэгжүүлсэн шилдэг байгууллага өргөмжлөл 2013 онд үйлдвэрчний эвлэлийн холбооноос шилдэг удирдагч дэмжигч шагнал 2015 онд Монголын нийтийн аж ахуйн тэргүүний байгууллага гээд эрдний тус дулаан түгээх сүлжээ компани гавьяа шагналаас цогцсон дурдахад ийм байна. Амьдрал тэтгэх тасралтгүй урсгал. Эрдний тус дулаан түгээх сүлжээ хувьцаат компани хамт олон нэн төрөнд аюулгүй ажиллагааг эрхэмлэн хөдөлмөрийн аюулгүй байдал, эрүүл ахуйн талаарх төрийн бодлогын хүрээнд ажлын байранд тавигдах шаардлага стандартыг хангах, нийт ажилтныг эрүүл аюулгүй орчинд ажиллах нөхцөлийг бүрдүүлэхтэй холбогдож ажил олгогчийн батлагдсан дүрм журам заавруудыг өдөр тутмын ажилдаан мөрдлөг болон техник томдогдох хөрөмжийн засвар үйлчилгээг графикийн дагуу хийж үйлдвэрлэлийн осолгүй ажиллаж байна. Жил бүхэн одоо ажилтны дунд бол сургалт явагддаг. Одоо үл манаас дулаан бүх юм өгöd жигдэр шүү дээ. Тэрийн дар нэг сараас эхлээд сургалт явагддаг. Өөрөөс чиглэлээр аль болохоор залуу ажилчдыг залуу одоо болсон хүчнүүдийг авч сургах тавтан сургалтууд мэргэжил боловсрол дэвшүүлэхийн ажилтай салшгүй холбоотой. 2013 онд Монголын нийтийн аж ахуйн үйлчилгээний холбооны автокад камера мэдлэг олох сургалт болон мөн барилгын хөгжлийн төвөөс зохион байгуулдаг барилгын төсөвчний мэргэжил дэвшлүүлэх сургалтанд тус хамрагдсан. Манай компани залуу боловсон хүчнүүдийг мэргэжил дэвшлүүлэх зорилгоор жил бүр сургалтанд хамруулдаг. Энэ компанид ажиллаж байгаагаараа бахархаж явдаг. Аливаа байгууллагын тасралтгүй үйл ажиллагааны гол сүм нь мэргэжсэн хамт олон байдаг. Тэгвэл ажлынхаа төлөө цаг нарт тавралдаж ажилладаг хамт олныг эрдний тус дулаан түгээх сүлжээ компани бүрдүүлж чадсан юм. Тус байгууллагад ажил амьдралын гарааг эхэлж байгаа залуучууд он удаан жил тогтвор сууршилтай ажиллаж байгаа хамт буурлууд аль аль нь бий. Өнөө цагийн хөгжилтэй хөл нийлэн ажиллахын тулд зөвхөн залуучууд төдийгүй ахам дуудаж сурч боловсрох мэдлэг мэрэгжил ур чадвараа нэмэгдүүлэх зайлшгүй шаардлага байсаар байна. Энэ л зорилгоор компани ажиллагчдаа жил бүр төлөвлөгөө сургалтанд хамруулахын зэрэгцээ гадны улс оронд зохион байгуулагдаж байгаа семинар, үзэсгэлэн, форум, хэлэлцүүлэгт инженер техникийн ажилтнуудаа тогтмол оролцуулж байна. Компани хамт олонны дунд Монгол улсын төрийн дээд чагнал хөдөлмөрийн говийн улаан түгийн удамд 2, алтан гадус удамд 5, хөдөлмөрийн хүнд медальт 7, нийтийн аж ахуйн эрчим хүчний барилга санхүү бүртгэлийн тээврийн салбарын тэргүүний ажилтан 73, ардын хувьсгалын 70 90 жилийн оюун медальт 25, тэргүүний залуу алтын медальтын 12 ажилтан хөдөлмөр бүтээлийн ариун амжилттай ажиллаж байгааг дурдахад таатай байна. Байгууллагын 40 жилийн болж байгаа тохиолдуулан Эрдэнэтийн нийт иргэдэд яан энэ байгууллагад үеийн үед ажиллаж хөлбөрж байсан ахмадуудаа ажиллагчдаа 40 жилийн ан баярын мэндийг хүргэж хамгийн сайн сайхан мөхнийг хүсэж өрөө. Эрдэнэт хэмээх нийлнээр Монгол улсын зүрхэн тарихын болсон хотын ая тухтай тохилог амар тайван амьдралын төлөө Эрдэнэт тус дулаан түгээх сүлжээ компани үргэлж амин судсан мэт үеийн Ахмад инженер залуу боловсон хүчний сэтгэл зүтгэл нэгдсэн ажлын хамтнаас мэдрэгдэнэ. Нар сарны хооронд зүүнний Манлай хотын төлөө хөгжил дэвшил рүү хамтдаа амьдрал тэтгэх тасралтгүй урсгал үргэлжилсээр
найруулагч анги жаргалын наранхүү зөвлөх Эрен живэн ган тулг чойжсэрнгийн мегмэрсэрн балын улам баяр дашнмын болромаа редактор Отхон баярын тоон төмөр сэтгүүлч Баярагийн алтан туул зурглаач эвлүүлэгч Цэрэн Бадмын алтан сүх зургийн дарга Дамдингийн Цэрэн дэжид зохион байгуулагч Алтан хундрын дүүрэн жаргал айлбарсан гончиг живэн Чулуунбат жолооч Алтан гэрэлийн Батнасан рендер студ 2016 он